iWorld Mongolia үзүүлж байна. Та дэлхийн хэмжээний боловсролыг орчинд нь очиж суралцахыг хүсэж байна уу? iWorld Mongolia Австралийн их сургууль, коллеж, хэлний бэлтгэл, аялал, дагалдан виз хүсэхэд тань бид танд туслана. Дэлхийн шилдэг боловсрол түгээгч Австрали улсад гэр бүлийн хамтаар олон улсын оюутнуудтай мөр зэрэгцэн суралцаж, ажиллаж амьдрах боломж танд байна. Австралийн 60 гаруй их дээд сургууль, коллежуудад таны хүссэн мэргэжлээр суралцахад зуучлана. Мөн та Австралид суралцах хугацаанд Австралийн үзэсгэлэнт газруудаар аялж амьдралынхаа мартагдашгүй дурсамжтай мөчийг өнгөрөөх боломжтой. Австрали улс нь амьдрахад тайван амгалан орчин нөхцөл, олон улсын оюутнууд суралцахад таатай хотуудын дэлхийн жагсаалтын дээгүүрт эрэмбэлэгддэг. Та гэр бүлийн хамтаар суралцсангаа ажил хийх хууль ёсны эрхтэй байдгаараа бусад улсаас илүү давуу талтай. Та бүхнийг 9 дугаар сарыг дуустал зохион байгуулагдах iWorld Mongolia-гийн боловсролын өдөрлөгт хүрэлцэн ирэхийг урьж байна. Тухайлбал 9 дугаар сарын 15, 16, 17, 19, 20-нд Macquarie их сургуулийн төлөөлөгч Кевин, Torrens их сургуулийн төлөөлөгч Ким, TAFE-ийн төлөөлөгч Тимоти, RMIT их сургуулийн төлөөлөгч Жозеф нар зөвхөн iWorld-ийн оюутнуудад тусгай тэтгэлэг өгөхөөр Монголд хүрэлцэн ирээд байна. Бид хамгийн найдвартай хямдаар Австрали улсын бүх сургуульд зуучлах болно. iWorld Mongolia.